Сэтгэлийн бэлэг гэнэтийн бэлэг мэндчилгээ хамгаас эрхэм Номин Эрдэнэт сэтгэлийн ажил гэсэн юм аа гэсэн хүндэтгэл Сэрчин Доржоос хэснийг зориулан уламжлал хайр залгаж байна. Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Сайн, Номин Эрдэнэ мөн үү? Мөн. За, Номин Эрдэнэт гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаа маа Номин Эрдэнэ мэндчилгээ ирсэн байна. За. Бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж бүүдгэр байсан наран бишээж. Гундаж үзсэн цэцгүүдийг өндийлгөж гэрэл гэгээтэй хамт мэндэлсэн гэгээлэг эрхэмлэл бүсгүй чамд энэ хорвоогийн эрхэм сайхан бүхнийг хүсье. Цэцэг цэцэгзийн дундаас хамгийн эрхэм нандин цэцэг энэ хорвоогийн эрхэмлэл болсон энхрий бүсгүй танд энэ ертөнцийн дүүрэн бүхнийг эрхэмлэн байж хүсье. Энэ л хорвоог дандаа жаргалаар туулж дандаа гарцандан гэрэл цацруулан инээмсэглэж явахын эрхэм бүхнийг ерөөе. Цаг хугацаа гэж байдаггүй, яг тийм зав цагаан үүлэн дээгүүр, яг тийм хаврын сэтгэл шиг хөнгөн, яг тийм хайрын жигүүрээр дүүлэгсэн, яг тийм зүгээр л чамайг харах гэсэн юм зүггүй юм шиг хамтдаа алхах гэсэн юм зүрхэндээ чамайг сийлэх гэсэн юм зүрхний гүнээс хайрлах гэсэн юм аа. Энэ л хорвоогийн эрхэм нандин бүхнийг чамд л гэж хүсч сэтгэлийн илчлээ. Би чамд маш ихээр хайртай гэж хүндэтгэсэн Сэрчин Доржоос гэсэн хүндэтгэл бэлэг танд ирсэн байна. За, тэгээд энэ л торгон мөчид Сэрчин Доржид хэлэх сэтгэлийн үг байна уу? За. Сайн одоо таньсан болохоос мэдэхгүй маа. За, ямар тааж одоо тань ямар тааж танд бол бас өнөөдөр зүгээр сэтгэлийн бэлгийг барья. Бас сэтгэлийнхээ нандин үгсийг шивнэе гэх. Тэгээ нэгэн сайхан дууг бол танд зориулсан байна шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шивнэн сонсоорой. За. За. Хайрлахгүй юм бол зүрхээр яах юм бэ? Харамлахгүй юм бол сэтгэлээр яах юм? Хүсэхгүй юм бол биеэр яах юм? Хүлээхгүй юм бол тэвчээрээр яах юм? Энэ л хорвоогийн эрхэмсэг хамгийн үзэсгэлэн гоо ухаан төгөлдөр наран бүсгүй чамд би чин сэтгэлээсээ маш ихээр хайртай. Сэтгэлийг минь ойлгож хүлээн авах, хамтдаа хайрыг бүтээх дэлгэр эрхэм сайхан хором надад ирнэ гэдэгт итгэл төгс байна. Чамайг л хайрлан хүндэтгсэн Сэрчин Доржоос. Чамд дурлаж сэтгэл намайг хөтөлсөн. Чамайг хайрлаж хорвоо надад тушаасан. Хамгаас илүү зүрх минь надад хэлсэн. Хайрлаж явъя гэж харин би өөрөө шийдсэн. Чамайг хайрлаж зүрх минь цохилоод байна. Чамайг мартмаа гэж зүүд сануулад байна. Чамайг харах гээд харц хайгаад байна. Чамтай л уулзах гээд зүрх минь тэмүүлээд байна. Одоо л ягаан цэцгийн цомрлог шиг уруулыг чинь үнсэх. Уртсан амьсгалан авахад хайрлан харамлах. Уйлахад чинь аргадах нулимсыг чинь арчих. Унсах унагчих вий гэж алгаан тусах эрхэмлэн сэтгэл надад бий. Эрхэмсэг бүсгүй чамд энэ хорвоо ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг хүсье. Дандаа харцандан гэрэл цацруулан инээмсэглэн мишээж яваарай. Амьдралын чинь хорон мөчүр дандаа аз жаргал байг. Инээмсэглэл бүсгүй минь амьдрал рүү инээмсэглэ. Тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ. Өвдөлт рүүгээ инээ. Угаасаа инээ. Чиний инээмсэглэл чиний замд гэрэл байх болно. Чиний инээмсэглэл хүн бүрт нарны цацраг байх болно. Чиний инээмсэглэл ичийн энсэрт байх болно. Инээмсэглэл бүсгүй минь дандаа инээмсэглээрэй. Чамайг л хүндлэн хайрлсан Сэрчин Доржоос зориуллаа. За нэг амьдралд нь хас жаргал ивээл ерөөл энэ хорвоод байж болох эрхэм нандин бүхнийг дээдлэн хүсье. Дандаа харцанд гэрэл цацруулан инээмсэглэж яваарай. Сайн сайхан бүхнийг хүсье. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн эрхэм бэлгийг хүндэтгэн хайртдаа сэтгэлийн илчилсэн эрхэм танд бас амжилт хүсье. Аз жаргалаар дандаа бялхаж эрхэм хайраар дэлгэрэн жаргаж явахын дэлгэр дүүрэн бүхнийг ерөөе.